За, оюуны өмчийн харилцааг ингээд багтсан хуулиар ингээд цогцолтой авч үзэж байгаа нь зөв үл зөв юм бас яг ер нь бол энэтэй холбоотой харилцаанууд тоорндоо уялдаатай очихсан багц байдлаар энэ цогцолтой авчсан хамгийн зүйтэй юм байна лээ. За, ер нь бол дэлхийн олон улсын оюуны өмчийн байгууллага байдаг. Олон улсын оюуны өмчийн байгууллага бол энд гэрээ конвенцүүд одоо олноор гаргадаг түнтэй холбоотой дүрм журмуудыг байнга одоо шинжилж гаргаж байдаг. Ийм учраас энд дээр нийцүүлж юу нэг орох юм өөрчлөлт ордог бас нэг үндсэл нь бол энэ юм байна. За, одоо яг энэ дотор би нэг хоёр зүйлийг бас тодруулчих гэж бодож байна. За, оюуны өмч бол зохиогч ярих патент те барааны тэмдэг гээд ийм өргөн хэрэглээгээр талаас нь авч үзэх юм бол энэ өөрө холбогдохгүй одоо салбар байхгүй нийгмийн бүх одоо салбартаа холбогддог. Тэр үгээр л одоо гадаадын хөрөнгө оруулалтын асуудалтай шалгуулдаг шүү дээ. Оюуны өмч зохиогч ярихыг хэрэг хөвжилсэн байна. Тэр газар бол одоо гадаадын хөрөнгө оруулалт орох таатай нөхцөл болж орж авах жишээтэй. Ийм учраас дэлхийн жишгт нийцсэн энэ оюуны өмчийн хуулийн шинжилгээд нь бол чухал юм аа гэж хэлчихэж байгаа. Хоёрдугаар тах зүйл бол энэ оюуны өмчийн байгууллага маань өөрөө одоо орон нутгад хөлгүй юм байгуулга л да. Төвдөө нөө цөөхөн хэдэн одоо ажилтнтаа ийм байгуулга байдаг. Тэгэхээр орон нутгад энэ хуулийн хэрэгжилтийг хангах талаар одоо энэ шин зохицуултууд орсон уу? Энэ хэрэгжлийг хангах асуудлыг хэрхэн яаж зохион байгуулж байгаа вэ? Орон нутгад хөлгүй байгуулга. А нөгөө төгөл төрийн бус байгууллагаар одоо төрийн тодорхой чиглэлийг гүйцэтгүүлэх ийм хуулийн зохицуулт байдгаа. Энийг одоо энэ хуулиар хэрхэн нээж үүсгэж зохицуулж байгаа вэ? Яагаад вэ гэхээр одоо хөгжмийн зохиолчдын холбооч гэдэг юм уу тийм үү? Зохиолчдын хороо гэдэг юм уу? Орчуулагчдын ивлгээд олон байгууллагууд бол байгаад байгаа мэдрэгшлийн их ашиг хамгаалах зорилготой. Эдгээр байгууллагуудаар энэ төрийн бус байгууллагуудаар төрийн тодорхой чиглэлүүдийн одоо хариуцлуулаад явах энэ боломжууд энэ хуулиар одоо нэгдэж байгаа юу гэсэн юм бас. 87 сайн зөрөгд байгаа. За, Улсын хурлын гишүүн Мөнхбаатар таны асуултанд хариулъя. Дөрөв бас мөнх цэцэг гишүүний асуултаа бас холбогдож хариулт өгөхч болохоор байна. Би гүйцээж чадсангүй төрөүний цагтаа өгтөж. Энэ 7 хоногийн засгийн газрын хуралдаанаас энэ оюуны улсын төсөвт ачаал үүсэхгүйгээр өөрийн орлого санхүүжиж болохоор оюуны эмчийн байгууллага дээр бас тодорхой орон тоо нэмэгдүүлсэн. Өнөөдөр оюуны эмчийн байгууллага маань 31 орон тоотой ажиллаж байгаа бол улсын хэмжээнд одоо 59 орон тоотой ажиллаж болохоор эргээд энэ одоо иргэдээс ирж байгаа оюуны эмчийн холбоотой эрхийн гомдлыг хүлээж авах хян шалгалтыг өргөжүүлэх чиглэлдээ бас ажиллана гэдэг зүйлийг хэлээ. За, мөн бас таны асуулт бол чухал. Орон нутгийн бол хөл байхгүй байгаад байгаа. Гэхдээ 1 сарын 23-ны өдөр батлагдсан оюуны эмчийн тухай хуулиар шаардлагатай тохиолдолд бас тодорхой орон нутагт бас салбар одоо хилтэс одоо алб байгуулж ажиллаж болохоор байж байгаа. Тэгэхээр эхний ээлжинд энэ хуулийн төсөл боловсруулагдаж батлагдах хэвцэд концепц юу яа гэж хэлсэн гэхээр томоохон суурьшлийн бүсүүд буюу Эрдэнэ дархан, за эргээд энэ худалдааны одоо бомбт тагсан хотууд буюу замын үжиг гэдэг юм уу, иймэрхүү чиглэлүүд бас оюуны эмчийн одоо төлөөлөгч одоо ганц хоёр одоо хүнтэй бас энэ албыг байгуулж бас энэ оюуны эмчийн эрхийн зөрчлийг одоо бас илрүүлэх, хамгаалах асуудлыг бас шийдж болох юма гэдэг асуудал бас яригдж исэн. За, мэдээж бол орон нутагт бас энэ хуулийн элцийн дарга нар гэж байдаг. Энд бас оюуны эмчийн газраас ирэх одоо улсын байцагчийн эрхийг хөгж бас хян шалгалтыг хэрэгжүүлэх болцоо бас оюуны эмчийн тухай хуулиар бас бүрдсэн байж байгаа. Энэ бүх арга хэрэгслүүдийг бас ашиглаж бас цаашдаа оюуны эмчийн эрхийн хамгаалтыг илүү их орон нутгийн түвшинд ч ихсэн сайжруулах чиглэлдээ бас хууль зүйн дотоодрог юм анхаарч ажиллана гэдэг зүйлийг хэлий танд. За, дээрэс нь энэ төрийн бас байгууллагаар оюуны эмчийн одоо чиг үүргийг гүйцэтгүүлэх асуудал чухал байгаа маа. Эргээд энэ оюуны эмчийн хууль болоо зохиогч эрхийн тухай хууль ч гэсэн энэ чиглэлдээ байж байгаа. За, жишээ нь одоо тодорхой чиг үүргийг гүйцэтгэж байгаа итгэнд оюуны эмчийн итгэсэн төлөөлөгчийн газар байна. За, эргээд энэ хамтын удирдлагын байгууллага буюу энэ зохиогч эрхийг одоо хамгаалдаг нэгдэж эрх ашгаа хамгаалж, за эргээд энэ дээрээс олж байгаа эрх одоо үр өгөөжийг одоо зохиогчийн эрхийнхаа бүтээлийнхэн хувь нэмнэрээр одоо үр өгөөжийг хөртдөг ийм хамтын удирдлагын байгууллагуудын эрх зүйн орчин тодорхой болж байгаа. Тэгэхээр энд оюуны эмчийн салбар дахь төр одоо төрийн бас байгууллагуудын одоо уялдаа холбоог энэ хуулиуд батлагдсанаар илүү их сайжирна гэж зүйлийг бас танд хэлье. За, одоо ихэнх